За, ингээд бас Дандагмаа Гломпо байгаа. За, Дундагмаа мэдээж хямдарсан байгаа, 8500 болсон байгаа шүү. Наадмын хямдрал дээр. Тэгээд ерөнхийдөө тэгээд 8500 болсон байгаа. Өөр нэг юм хэлээд яхаа. За, энэ бас шар шувуу бас 8500 гэж байгаа. Эрэгтэй, эмэгтэй. Тэгээ би эднээс маш цөөхнийг авчирсан шүү. За, өмнө нь Дундагмаа мундагмаа аягүй олон хүн авчирсан байгаа учраас тэгээ яарад аваарай. Энэ варта ногоо 5500 болсон байгаа. Энэ Япон охин болохоор 6000 хэвээрээ. Юм зүг баавгай болохоор 8000. Тэгээд Япон охиныг өөр сквишинүүд өөр сквишин хямдраагүй сквишинүүдтэй Япон охин хамт авах юм бол надаас 5500-аар авч болно шүү. За. Юм зүг баавгай ингээд 8000 гэж байгаа. Энэ бүр аягүй хөөрхөн, угаасаа хөөрхөн. За, энэ тэгээд зайрмаг байгаа. Энэ зайрмаг болохоор 100000 100000 өдөө 9500 өдөө. За, үнийг санахаараа хэллээ. За, энэ түр өмнөх ирэлтээр ирсэн. За, брил. За, тэгээд дараагийн бичлэгээрээ үргэлжлэн үзээрэй.